Үндсүүлийн нэмэлт өөрчлөлтөд иргэдийн сонгох хэрэгт халдсан залт Оросд улсын хурлын гишүүн даваасүрэн шүүмжлэлтэд хандж байгаа юм а. За мөн сайд нарыг давхар дийлгүй байна гэж зааж байгаач дөрвөн сайд давхар улсын хурлын гишүүн байж болно. За мөн гишүүдийн бүрэн эрхийн хугацааг нэмэх зэргийг дэмжихгүй байгаа юм а. За үндсүүлийн нэмэлт өөрчлөлтийг хийх нь зөв гэх иргэд байгаач за үндсэн хуулиа хөндөж болохгүй гэх байр суурьт эргэнч байсан юм а. Нэг үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулах нь зүйтэй зүггүй гэдэг ингээ яригддаг байгаа. Нэмэлт үндсэн хуулинд өөрчлөлт оруулах нь зүйтэй талаас нь би саналтай байдаг юм аа. Эргэн хүний хувьд. Тэгээ энэ үндсэн хуулинд өөрчлөлт оруулахдаа тэр нөгөө дордсон 7 өөрчлөлт гэсэн юм яриад байгаа. Ямар ч лсэн тэгээ одоо дордох биш дээрлэх талаас нь оруулах нь зүйтэй юм болов уу гэж. Энэ үндсэн хуулийн өөрчлөлтийн асуудыг заавал ард түмнээр хилцүүлж батлуулах шаардлагатай. Тэр зүйлийг бас иргэд шаардаад тийм. Тэгээ энэ зүйл нь бол одоо бас хилцүүлгийн үед сануулах ёстой. Тэгээд хэрвээ иргэд маань одоо тодорхой сайн мэдээлэлтэй ингэж байх юм бол үндсэн хуулийн өөрчлөлт дээр бас өөртөө байр суурь зөв илэрхийлнэ шүү дээ. Нөгөө талаараа бас тэр мэдээлэл хүрэх энэ агуулгаарч гэсэн өнөөдөр улсад бас болж байгаа юм. За улсын хурлын гишүүн Даваасүрэн Хөвсгөл аймгийн Ар Булаг түнэл Эрдэнэ булган сумын 5 багт ажиллалаа. Энэ удаагийн уулзалтыг багийн иргэдтэй хийсэн онцлог өс юм. За хуулийн зүйл залт хэрэгжихэд иргэдэд хэрхэн нөлөөлдгийг хамгийн их мэддэг учраас энхүү багийн иргэдтэй уулзаж тэдний сандыг сонссон байна. Үндсэн хуулийн хилцүүлгээс гадна иргэд улсын хурлын гишүүн эрчим хүчний сайдад сум орон нутгата тулгамдаж байгаа асуудлын талаар хэлж тодорхой хариулт авсан юм. Мал аж ахуйг эрүүлжүүлнэ гэж байгаа. Тэрэн дээр бол одоо манай Монгол улс нэг одоо биокомпанид л одоо баримаар юм аа. Одоо хэд хэдийг бариад нэг малаа эрүүлжүүлчихвэл бид нар Монгол улсч бас хөгжиж болохоор байна. Тэгээ надгалж нэг ам хамгаалах, хөрөнгө хамгаалах бууны татварыг буулгаж игмөр байх. Эрүүл мэндийн даатгал гэж нэг 2000 төгрөг хүрээтэй байдаг л гэсэн. Энэ бол 2000 хүрдгүй. За хувийн эмнэлэгт очил нэг 2 ё шинжилгээ өгтөл за танах дуусчээ мөнгө төшөөл гэх. Иргэний хууль, эрүүгийн хуулийг жаахан шангатгах зүйл зүйтэй баг гэдэг талаас нь гэж ингэж бодчих. Малын мэрэгжлийн залгамж халаа гэж байхгүй боллоо. Үндэ хүнд байна. Шийдэг ус удаа 500. За малчид эрүүл мэндийн болон нийгмийн даатгал тэтгүүрөө мал аж ахуйтай холбоотой асуудал гээд олон асуудалд хариулт авсан юм а. За зарим асуудалд улсын хурлын гишүүн салбар хариуцсан сайд болон бусад албаныхнаас тодруулж иргэн хариу хүргэллээ. За иргэдийн үндсэн хуулийн талаарх хэлсэн саналыг хилцүүлгийн үеэр танилцуулж иргэдийн байр суурийг тусгах ёстой хэмээн улсын хурлын гишүүн онцолж ирсэн юм а.